За бүндэн 9 сарын 1-ний мэнд дараагийн вебинар маань эхэлж байна. За долларын индекс эхэлж ерөнхийдөө ойрд вебинар бас ороогүй хөрөх удацсан байна. За дээли цагаасаа буюу жоо урт хугацаанд харахаар өмнөх вебинар дээр долларын индексийн нэг дороос ирж байгаа тренд лайн дээрээ ирсэн. За тэгээд энэ дээрээс ирсэн импульс маань ерөнхийдөө баг дууссан. Яваад дууссан байгаа гэж хараад байгаа. За тэгэнгუთ энэ дээр гол нь урт хугацааны арилжаан дээр буюу энэ унсан хөдөлгөөн маань өөрөө эргэж байгаа мэдээлэл нэг өдрийн чарт ерөөсөй байхгүй байна. Ерөнхийдөө энэ уналтын трендийг энэ хавь зогсоолоо гэж таамаглаж байгаа боловч гэсэн энэ хавьд ямар нэгэн байдлаар тухайн уналтын тренд маань дэшээ эргэцээ гэдэг мэдээлэл одоогоор өгж амжаагүй. За тэгээд 7 сарын 1-нд энэ доотлын үнд ирсэн байна. За тэрнээс хойш нэг хоол өсч таагүй ингээд явж байгаа юм байна. За тэгэхээр ахаад одоогийн байдлаар ингэ дунаад ирж байна. Тэгэхээр ахаад энэ нэг доотлын тренд лайн дээр ирээд нэг шалгаж магадгүй гэж харж байна. За тэгэнгუთ энэ дээрээс одоо энэ жижигхэн импульс дахиад доошоо давтагдаж дуусаад харах юм бол за энэ ингээд одоогийн ингээд сарын хөдөлгөөнд доошоо стрейт ингээд явж байна гэж харах юм бол энд доошоо явахаар ингээд нэг бүтүүлэн гүцэж байгаа. За тэгээ ерөнхийдөө энэ дээр дабл ботом маягийн юм харж байгаад тэгээд энэ дабл ботом хэрвээ үүсвэл давхцлан тухайн нэг доороос ирж байгаа дийлгийн тренд лайнтай давхцаад за тэгээд дээшээ ирэх боломжтой болов. За тэгэнгუთ энэ дабл ботом хэрвээ баталгааж чадах юм бол буюу одоо энэ дээр үн ирээд энийг сэтэрч чадах юм бол энэ дабл ботом гэдэг паттерн маань өөрөө энэ тухайн унж байгаа трендийг дээш нэрүүлж байгаа мэдээллийг ингээд баталгаажуулж өгч байна гэж харж болж байна. Тэгэхээр өнөөдөр энэ 7 хоногт бас мэдээнүүд байгаад байгаа. Тухайн мэдээнүүд дээр харж агаад баг энэ юун дээр доошо ахин нэгэн тренд лайныг шалгах юм болов уу гэж харж байна. За тэгэхээр ахаад нэг үн доошо 96.7, 96.6 гэдэг хавцаа ирэх баг. Тэгэхээр долларын индексийг ахаа жоохон унж байгаад өснө гэж харъя. За дунд цагийг харах юм бол за 2 цаг руу шилжүүлээд харах юм бол одоогийн байдлаар sideways дээр явж байна. За энэ дээр нэг юм шал байна. Энэ хавьд нэг тааз байна. Энэ дунд одоогийн байдлаар үн яваад байна шүү дээ, тийм. За тэгэхээр энэ импульсыг доош нь копидоод ингээд авч болж байна гэсэн. Одоо энийг ингээд доошоо стрейт явж чадах юм бол за нэг иймэрхүү хөдөлгөөн байж болж байна. За тэгээд энийг стерхгүй бол дээшээ стерчвэл мөн анзаарыг. Дээшээ стерчих юм бол баг энэ авьяасаа бас шууд дахиад энийг доотлыг шалгахгүй байх боломжтой учраас энэ 2 цагийн хөдөлгөөнийг ерөөхдөө яаж явагдахыг харъя. За Nasdaq дээр. За Nasdaq-ийн дийлий дээр бас нэг юм зөвхөн тренд лайн зурцсан. Тэгээд энэ хавцаа эрэхтэй ингээд доошоо стрэх магадaltaй юм битээр нүсгээд явуулсан учраас энэ хавьяас доошоо стрэх магадaltaй байсан болов уу гэж харж байсан. За тэгсэн чинь шууд дээшээ тренд лайнаас тэлээд явж байна. За тэгэхээр одоо юу болж байгаа вэ? Харъя. Одоо л ингээд дийлий дээр харахаар ерөнхийдөө ингээд жижигхэн лагаар дээш өсч ирсэн бол уналтын хөдөлгөөнүүд орж ирээд үн бас ингээд харьцангуй тогтворч чинь ерөнхийдөө бол яг баг цаг дээр бол мэдээж хүчтэй өсөж байгаа харагдаж байгаа. Энэ дэвс дэш өссөн ингээд бүтэн хөдөлгөөн дотор ерөнхийдөө ингээд одоогийн шиг ийм удаан тогтворцсон хөдөлгөөн. За энэ дээр нэг гажирсан бах ерөнхийдөө энэ дээр сарын хөдөлгөөн байж магадгүй гарч байгаа юм. За тэгэхээр энэ бол за ингээд зүгээр одоо харьт эр таамаглаад харахад тэгээд мөртлөгөө мөр шиг паттерны хэлбэр үүсгэж байгаа харагдаж байгаа юм. За ерөнхийдөө ингээд дээдлийн юу н хоёр мөрний холбоосон жоох юм тэгшгэн биш дээшээ диагоналтай. За нөгөө талдаа мөн энэ маань нэг дээшээ стратегийн паттерн болчих магадaltaй ч юусэн сарын хөдөлгөөн явж байна. За тэгээд энийг юусэн гүцээгээд ямар хөдөлгөөн үүсгэх нь харъя. Буцаад энэ өмнөх хөдөлгөөнөө эвдэж мөвдөл доошоо харах боломжтой. За одоогийн байдлаар энэ дээшээ явж байгаа импульсыг харах юм бол сүүлийн орой энэ дээр байна, хоёр дахь орой энэ дээр байна. Тэгэхээр энэ өсөлтийн өрөөндөө хамгийн сүүлийн орол энэ дээр байгаа гэсэн. Энэ хөдөлгөөн өчтөн унсан ч гэсэн эхний ээлжинд энэ хөдөлгөөнийг эвдэхгүй гэж хараад баа ярилжаанд орох боломжтой. Хэрвээ бүр доошоо сэтлэж гарч ирээд ингэх юм бол ахаад нэг юм доошоо хөдөлгөөн хүлээж иж болох байх. Би ерөөхдөө энэ хөдөлгөөний доошоо нэг импульс гээд энэ эцсүрийг харж агаад энэ импульс гэж харж байгаа хөдөлгөөнөө доош нь ахаад нэг харж боломжтой. За тэгээд энэ хөдөлгөөн нь өөрөө одоогийн бүтэн өсөж гарч ирсэн энэ трендийн цэрэг хөдөлгөөн болоод за хэрвээ зөрөх явж чадах юм бол энэ орой морой буцаад нэг шалгадаг ч юм уу те. За тэгэхээр Nasdaq-т хин оройг шалгаад байх. Оройнууд нэг зөрхийн шалгаад байдаггүй л хөдөлгөөн тарагтаад идэв. За юуцэн иймэрхүү байдлаар таамаг гаргачихъя. За бүр жижиг цаг руу ороод харах юм бол өнөр үед юу болсон бэ вэ гэхээр за энд нэг том уналт орж ирээд хүчтэй уналт гэх юм уу те 4 гаруй хувийн уналт орж ирээд буцаад дэше өссөн байна. За тэгээд дахиад ингээд уналт ороод ирсэн боёо юуцэн уналтууд ингээд ойроор хорж ирээд байна. За одоогийн хөдөлгөөн дэше ингээд импульс энэ өөрөө энийг эвднэ гэдэг чинь энэ хоёр энэ доош явсан хөдөлгөөн энийг эвдэхгүйгээд энэ дээр бол
дажгүй одоо таамаглах боломжтой. За одоо болохоор энэ дээрээс дэш импульс гаж ирээд коррекшн гаж ирээд коррекшнээс төлөөд импульс явсан ч гэсэн за энэ гэхдээ жоохон мэдээний хөдөлгөөн байсан те. Энэ мэдээний хөдөлгөөн байсан баха. Тэгэд ерөнхийдөө нэг 80% гүйцэтгэлтэй явуулсан энэ хөдөлгөөн бас дууссан байх боломжтой харагдаад байна. Тэгэхээр одоо буцаад жижиг цаг дээр нь харахаар бүр жижигрүүлэх юм бол энэ орой энийг эсэлцсэн учраас энэ доовыг эвдэхгүй гэж хараад за тэгээд энийг эвдэхгүй гэж баядаж үзэж болно. За хэрвээ энийг эвдчих юм бол дахиад нэг доош юм хөдөлгөөн байж магадгүй. За тэгээд тухайн тэр хөдөлгөөн энэ ёроолыг эвдэж чадах нь үгүй. Одоогийн байдлаар баталгаажсан байгаа хамгийн сүүлийн ёроол энэ дээр байгаа шүү дээ. Ягаад тэгэхээр энэ оройг эвдсэн хөдөлгөөн байхгүй учраас энийг яг хайрлаа гэж авахд хэцүү. Тэгэхээр баталгаатай орой маань яг бүр тэр доор байгаа учраас энэ авда нэлээд удажээж яг чиглэл маань доошоо ирэхээ өрөөл нэлээд холын хөдөлгөөн явж байгаа гэсэн үг. Тэгэхээр эхний ээлжинд бол одоо шууд трендийг хугална гэж харах нь одоо магадлал бага учраас трендийн дагуу буюу за одоогийн байдлаар энийг сэтлэхгүйгээд за тэгээ бүр жижиг цаг дээр энийг нэг дээшээ импульс гэж үзэх юм бол энийг буцаагаад доошоо сэтлэхгүйгээд нэг бай хөдөлгөөн гарч болж байна гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө бол бай ярилжаан дээр бол ойрхон нэг цэг шалгаж үзэхээр цэг ирсэн байна гэж харж болж байна. За энэ чинь эндээ өөрөө нэг юм support resist шалтгаалж давтцсан нэг юм цэг байна. За дээр бол жоохон унжаагаар харагдчихээн. Энд дээрс жоохон хүчтэй унаад ороод ирсэн. За энэ цэг дээр яахыг харъя дөө. Тэгээд энэ одоо энэ шалтгааз маань өөрөө энэ өмнөх одоо хайр лавтаа ингээд авах ерөнхийдөө ойролцоо учраас энэ хавь зэрээс ямар нэгэн байдлаар хариу үйлдэл гарах нь уу гарахгүй нь уу тэр чигээрээ шууд доошоо стрит явах нь гэдгийг харах. За биткойн дээр. За биткойн болохоор дэше all time хийгээд гараад ирсэн өмнөх вебинаруудын дараа. За энд харин энийг стрит жоохон паттерн нь юу байсан юм а би ингэж зорцсон байсан. Тэг би энэ жоохон солигдоод дэше стрит гарснаа буцаа оноод ирсэн. За тэгээд одоо буцаад нэг тийм дунд цагийн паттерн руу ороод яваад байгаа. За тэгтээ энэ паттерн ингээд удагдсмаа ингээд сунжраад байгаа нь юу байгаад гэхээр нөгөө талдаа ингээд дэшээс тэрх паттерн үүсэж явахдаа өмнөх доовуудаа явдээд идэв. Тэгэхээр нөгөө зөвхөн паттернэд тулгуурлахаас илүү тэгэхээр чиглэл эргэцсэн байна уу эргээгүй байна гэдгийг харуул илүү зүгээр. За яг өнөөдрийн нөхцөлд юу болж байна вэ гэхээр за энэ дээр нэг доошоос тэрх магадaltaй паттерн үүсээ сэтэрсэн. За тэгээд энэ доошоо явж байхдаа өөрөө сүүлийн импульсийнхаа ёроолуудыг эвдээд буюу ингээд доошоо чиглэлтэй арилжаанууд явж байна. За тэгэхээр одоо энэ дээрээс ямар нэгэн байдлаар дэше хөдөлгөөн үүслэе гэж бодоход энийг эвдэхгүй гэж харахаар байна те. Буюу ингээд дэше өсөж явахт нь энэ дээр шортынхаа стопыг бүрдүүлж болж байна. Хэрвээ энийг дэше стлээд ингээд гарч ирээд ингээд дараагийн цэвэр хөдөлгөөнийг ажиглаж байгаа баа арилжаанд орох юм бол арай урт хугацааны арилжаанд орох боломжтой байх буюу за энэ паттерныхаа ойрол гэж бодоход 13%. За яг таамгийн байдлаас энэ өсөхнийг харчил та. Тэгээ бүр дэше өснөх юм бол дахиад төв түрээс дэше ингээд өсгөнө. За яг одоогийн ирж байгаа өмнөх чартан дээр болохоор бас нэг тийм гоё үнийн бүсчлэл бол биш вэ гэж харж байна. Энэ хувьд бол нэг тийм цэвэрхэн шалтгааз байхгүй. Ингэж орж ирвэл илүү дээр байх боломжтой болов гэж. Тэгэхээр энэ аваас эргэлтийн шууд цэг үүсэх боломжтой. Үнэн дээр арай л биткойн нэрийг байна бол гэж харж байна. Энэ хавцаа ирвэл арай цэвэрхэн олон ойлцтой. Тийм үнийн бүсчлэн тэгэхээр магадгүй энэ хавцаа ирэнгүүтээ илүү их стап бүрдүүлвэл support resistance ашиглаад харах юм бол илүү дээр болов гэж бодож байна. За уналтын хүчний хувьд гэх юм бол ерөөхдөө би энэ арай жижигсээд байгаа. За ингээд нэг энэ уналтын ингэж авч үзээд энийг ингэж авч үзээд энийг ингээд аваад үзчих юм бол би энэ жижигсээд байгаа. Тэгээд энийгээ даваад 6 хоногоос паттерн үүсэж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо дахиад ийшээ ингээд унждахгүй ерөөхдөө sideways болоод ч юм уу нэг юм дэшээс төрөх магадaltaй паттерны ийм хэлбэр өгөөд иж магадгүй. Тэгэх юм бол яг хөө дэшээ арилжаануудын таамагаас ерөнхийдөө бас томор бүрдүүлж болж байна. Энэ хөдөлгөөн өөрөө одоо энд нэг дэшээс төрөх жижигхэн паттерн байна шүү дээ. За энэний чинь ингээ үндсэн хөдөлгөөн өөрөө энэ гэж үзэхээр энэ паттерн ч өөрөө үндсэн хөдөлгөөнийхөө доор орчиж байгаа. Тэгэхээр одоо энэ хөдөлгөөнийг л авч үзлээ гэж бодоход ийм хэмжээний л хөдөлгөөн явах боломжтой ихний хэлж байна. Зүгээр томсоод харин яг ийм паттерн болчихгүй гэж анзаараад байгаа. Тэгээ энэний жоох юм урт сунжирсан хэлбэр гэх юм уу те. Тэгээ энийг нарийн хэсгийн дотор явж яснаа дээшээ гаж ирээд буцаж ингээд тэгээд тэр нэг эндээ нэг юм том паттерн болоод за тэгээд ингээд явах юм бол энэ засварын хөдөлгөөн өөрөө айгу урт хугацаанд ороод ирж байгаа учраас дараагийн үндсэн хөдөлгөөний дээшээ чиглэлээр айгу хол явах боломжтой ядаж одоо жишээлбэл энэ импульсыг дээшээ авах боломжтой болчихж байна гэсэн. Тэгэхээр энэ ч нөгөө саяны яриад байгаа тэр жижиг цагийнхаа давуудыг эвдээд бүр өмнөх оройгоо эвдээд ингээд явахаар хөдөлгөөн байгаа гэж хэлж болж байна. За тэгэхээр ингээд харах юм бол энэ 24 өсөлт буюу дахиад 130 мянга магадгүй 131 мянга гэтэр лөө ирэх боломжтой гэж харж болж байна биткойныг бол.
За daily дээр бол ямар нэгэн тийм юу аахгүй. Ерөнхийдөө засварын хөд одоо daily-гийнхаа импульсийн энэ засварын хөдөлгөөн байлаа гэж тод нэлээд сайн дайггүй ороод ирсэн. Одоо энийг доошоо эвдээд очих юм бол бүр томоор орж ирнэ гэж одоо харж байна. Ерөнхийдөө ингээд нэг импульс яваад дахиж ингээд бүр юм хүлээх боломжтой болчих энд ингээд. Тэгээ энийг эндүүлээ. Тэрнээс яг одоогийн байдлаар ингээд дэш өсөж байгаа тохиолдолд бол ингээд impulse correction, impulse and correction гэдэг явах юм бол нэлээд сайн дахиад явах боломжтой. Биткойноос ерөнхийдөө бас гоё зэг дээр буюу анхаарамжтай үнийн зоонууд дээр очиж байна. Яг алтан дээр алт дэшээ явсараа байгаа. Тэгээд зунжангаар энжлээд sideways дотор явж байгаа. За энд бол өнгөрсөн 7 хоногийн хөдөлгөөн ихэд нэлээд дэшээ гараад ирлээ. Энэ дотор sideways байсан учраас за томоор яг бүр гаднаас нараа цэвэрхэн зурх юм бол ийм нэг паттерн байсан дэшээ зурх магадaltaй паттерн байсан. За яг энийг бол ихэд сэтэрчлээ. Тэгтээ нөгөө айгүй урт хугацаанд sideways явсан учраас тэр хөдөлгөөндөө илүү найдаад байсан. За сүүлд нэг эндээс дэш юм шээ. Энэ дээр ингэсэн байсан байна. За энийг устгах. За одоо болохоор яг өмнөх all time high руу төгж ирж байгаа. Энэ гажиж байгаа хөдөлгөөн өөрөө ерөнхийдөө ингээ харах юм бол өмнөх импульсүүд дээр нэг тэгэж одоо энэ sideways дотор байсан энэ за энд нэг байх шиг байна те. Тэрнээс ингээд айгүй шууд ингээд дэшээ чигэлдэ. Энд нэг доошоос зурх магадaltaй паттерн зурж байсан. Тэгээд энийг эсрэг дэшээс дээр ингээд айгүй хүчтэй явчихж байгаа. Тэгэхээр энэ хөдөлгөөн бас ерөнхийдөө дэшээ айгүй хол явж магадгүй ч анзаарч байна. За тэгээд өмнөх тэр ярьсан юм байсан daily-гийн паттернаа бас төрчихөж байгаа учраас энэ хөдөлгөөн ямар нэгэн байдлаар all time бол эвдчих байх. Энэ оройг эвдээд импульс 8 ямар хэмжээтэй байх вэ гэдэг байгаа. За хэрвээ бид нэр энийг импульс гэж авч үзээд ингээд тавих юм бол бүр дэшээ ингэж хол явахаар байгаа. Тэгэхээр бас жоохон хитрхи хол явж болно. Юу ч ихлэ энэ оройг эвдүүлээ. За тэгээд одоо энэ хөдөлгөөн маань өөрөө 8 сарын 22-ноос явж байгаа. Одоогийн байдлаар 10 хоног явж байгаа хөдөлгөөн ямар цэцрийн хөдөлгөөнгөө яваад байгаа. Энэ цэцрийн хөдөлгөөн олж өгөх нүгэ доошоос зурх магадaltaй паттерн харж ирсэн чинь энэ дээрээс сэтрээгүй. За тэгээд шууд дэшээ гараад ирсэн. Тэгэхээр энийг дэшээ эстлүүлж байгаа цэцрийн хөдөлгөөн олж ирэх айгуу том байдлаар орж ирж ээж магадгүй. Нэг энэ шиг чимшиг. Ийм чимшиг. За эсвэл бүр ийм юм шиг. Ийм цэцрийн хөдөлгөөн олж ээж магадгүй жараад байгаа. Одоогийн байдлаар сэл арилж байгаа нэгт бол ямар ч юу байхгүй, бүтэц байхгүй. Зөвхөн энэ дээр нэг юу байгаа гэж үзээд, орой байгаа гэж үзээд шууд дабл топ гээтгэд ордггүй юм бол энэ дээр ямар нэгэн байдлаар сэл арилж байгаа нэг бүтэц ерөөс гаачих байгаа гэсэн. За энд нэг юм яг юу зурж болж байгаа юм. Паттерн хуу гэх юм уу. Тэгтээ энэ ингээд зүгээр л дурын 2 орой авчиж байгаа учраас бас жоохон эргэлзээтэй л байгаад байгаа юм. Одоо энэ паттернууд одоо энийг паттерн гэж үзэх юм бол энийг ингээд доошоос зурх магадaltaй паттерн гэж тод үнцэн импульсны нэг байхгүй. Тэгээ ингэж үзнэхээ дахиад бүр доош айгуу том одоо тэгээд энэ рейнжнуудынхаа шалыг сэлээ тэгээд доошоо орж ирнэ гэдэг баг л байхгүй болов гэж тод. Тэгэхээр яг хөө ингээд доошоо арилж байгаа ямар ч баталгаажцсан гэдэг ч юм уу тийм гоё бүсчлэл байхгүй байгаа. Тэгэхээр эндээс сурч хараад байх юм болов гэж бодож байна. За 2 цаг дээр юу болж 15 минутын дээр өнөөдөр одоо өглөө юу болж байна гэхээр шууд дэш өсч гарч ирээд жижигэн засварын хөдөлгөөн хийгээд за би харин зүгээр энэ дээр юм жижигэн таамаг гаргаад байгаа. Тэр нь юу вэ гэхээр өнөөдөр одоо ингээд Лондон нэгтгэсэн өмнө шууд ингээд Азиуд дээр Ази маркетаар алт өсөж байгаа учраас энэ дээр жоохон засварын хөдөлгөөн орж иж магадгүй ерөөд алт нэг иймэрхүү юм хийгээд идэх болохоор нэгнийхээ чиглэлийг сөрөөд идэх тохиолдол байдаг учраас одоо Лондон нэгдээд шууд ингээд доошоо хүчтэй онолтын хөдөлгөөн орж иж магадгүй. Энэ зүгээр жижигхэн энэ дабл топ дээр айгүй цэвэрхэн гоё явааддаг паттерны хэлбэр гарч байгаа. Ингээд эхний орой үслээ, хоёр дахь орой үсэхдээ өмнөх оройн дээр ингээд доошоос тэрх магадaltaй паттерн ингээд ороод ирдэг. За гэхдээ 5 минутын хөдөлгөөн учраас энэ чинь ингээд алтны өрөө хөдөлгөөн ч бас хурц учраас шууд нэг хөдөлгөөний өрлөлийн таамаг эвдэгдэх боломжтой болж харж байна гэсэн үг. За тэгэхээр ерөнхийдөө бай арилжаан дээр бол мэдээж одоо дахиад засварын хөдөлгөөн үлээн. Сэл арилжаа бол ямар нэгэн байдлаар хөдөлгөөний гэдэг ч юм уу стопын тал дээр юу ч гарч ирээгүй байна. За бүр 7 хоногор харах юм бол өмнөх 7 хоногийн лаа нэлээд дажгүй гараад ирсэн. Нэг тэгж дахиад доошоо энэ 7 хоногийн лаа доошоо хаагдмаа аргагүй л байрын лаа гараад ирсэн байгаа юм. Уул нь би болохоор энэ дээрээс эхлээд энэ хөдөлгөөнийг яг төстэй яваад байна уу гэж анзаараад тэгсэн чинь яг одоо энэ дээр бол төстэй явж байгаа. Гэтэ тэгээд ерөөхдөө одоо давтагдах нь арай магадлал нь бага л болчих шиг боллоо.
Энийг ингээд дэше стер авчиж байгаа. Энэ дээр болохоор шууд ингээд 3 орой морой давхц sideways болж байснаа доошоо явцсан бол энэ дээр бол sideways нь үсчихсэн. Гэхдээ өмнөх 7 оны лагаар ингээд стрээд өнөөдрийн лагаас дахиад дэше стер гадарчлаа. Тэгэхээр алтан дээр бол ямар нэгэн арилжааны план гарч ирэх боломжгүй л харагдаад байна. За Euro USD дээр Euro USD болохоор за долларын индекс мэдээж жоохон түрүүн хугацаанд дахиад унагч магадгүй харагдаад байгаа. Тэгэхээр долларын индекс биш Euro USD болохоор мөн адилхан хэсэг хугацаанд жоохон өсөж магадгүй. Яг тухайн тренд байна доошоо эргэцэн. Одоо энэ ингээд он гарсаар өсөө явж шүү дээ. Энэ тренд байна ингээд доошоо эргэцэн ямар ч мэдээлэл байхгүй. Гэхдээ үүний ингээд жоохон зунгаар л даад тий 7 сараас хойш ингээд хол өсч чадахгүй, унж чадахгүй ингээд тэнтэй бараг sideways яваад байгаа учраас эргэжүүлж магадгүй тухайн тренд маань. За тэгэхээр одоо болохоор би болохоор долларын индексийг ахаад унж магадгүй гэдэг. Энэ дээр дабл ботом болж магадгүй гэсэн бол Euro USD дээр энэ дээр дабл топ болж иж магадгүй. За тэгээ 2 цаг руу явуулаад жижиг цаг харахаар нөгөө долларын индексийн чинь паттерн энэ дээр гаж байдаг. Үгүй паттерн нэ support resistance. За энэ хоёрыг арай цэвэрхэн ингээд авчи. За тэгээд энийг одоо бас хитэр зааж чадахгүй гэдэг дээр харъя. За ерөнхийд бол одоо ингээд дарахад бол энэ дотроо ингээд доошоо стрэх магадaltaй паттернтай. За ингээд зөрхөн зурч. За дахиад энд ингээд доошоо стрэх магадaltaй паттерны дээд өрөө байна. Ингээд за нэгт ингээд supportоо тааж байна гэж хараад хоёрт ингээд паттерны 1 2 3 дахь тоож байна гэж хараад яг нэг удаагийн риск энтер үзэж бас болж байна. За нөгөө талаас энэ дээр явсан хөдөлгөөн өөрөө ингээд явж байгаа учраас энэ орол энийг эвтцсэн учраас энэс дэше хөдөлгөөн энийг эвтгэхгүй гэж хараад ерөнхийдөө энэ sideways-тэй жоох итгээд доошоо нэг ихний риск энтер үзэж болж байна. Гэхдээ ер нь индексээ харахаар арай болоогүй байгаа учраас ер нь жоохон баталгаажуулах хэрэгтэй байх. Тэгээд дээрэс нь энд бас ингээд дэше мэшээс дэрдэг хэсэг байгаа учраас жоохон эрсдэлтэй. За зүгээр харин энэ дээрээ одоо ахиж ингэж орж ирснэ. Энэ жижиг цагийнхаа дахиад энэ 15 минутын ч юм уу энэ даваад шүү дээ. Энийгээ сэтлүүлээ дахиад эндээс нь шалгах юм бол бас арай ондоо баг. Ядаж ингээд энэ доошоо стрэх магадaltaй паттерн ч гэсэн энэ ч өөрөө дэше явж байгаа тренд учраас тухайн трендийг сэтлүүлээд тэгээд pullback-ын дээр нь орно гэдэг ч юм уу. Тэсвэр хөдөлгөөн дээр нь орвол арай найдвартай болох. Яг одоогийн энэ хөдөлгөөн болохоор шууд ерөнхийдөө risk entry хийлгэх боломжтой харагдаад байна. За энэ дээр бол хэрвээ risk entry хийе гэх юм бол за энэ дээрээс ингээд шууд нэг лааны баталгаа аваад ороход энэ дээрээс л тавихад 23 pp юм байна. За зүгээр sideways-ийн даваа арилжаанд орё гэж бодвол та. Энэ дээр арилж ашиг авахд 1.5.5 юм байна. Тэгээ бүр доошоо шунаад хэрвээ swing явж таад энэ ёрол руу гэх юм бол 13. За юм байж болох юм. Яг одоогийн оролтод ерөнхийдөө хэтэрхий риски. Дээрээс нь одоо энэ жижигхэн 5 минутын тренд нь хүртэл ямар нэгэн байдлаар доошоо өргөсөн мэдээл байхгүй. Шууд дэше өсөд гараад ирж байна гэсэн. Тэгэхээр яг одоогийн эрентрээ бол ерөнхийдөө маш риски оролт байна. За газрын тус арч. За ойл энэ шалыг сэтлээд буцаад дэше гараад ирэхээр нь энэ дээрээс буцаад ерөнхийдөө дэшилж магадгүй гэдэг гэж харж ийсэн бол ерөнхийдөө тийм басангүй. За ерөнхийдөө бас үн нэг их гэж олж чадсангүй. Энэ дээр явж ийснэ жоохон ажмаар доошоо унаад буцаад ингэ гараад ирсэн. За нэг сэрээ зорж үзсэн. Энэ сэрээ гэхдээ яах вэ? Жоохон тийм энэ дээрээс авсан том сэрээнүүд ерөөсөө налуу гоё гарч ирэхгүй байсан. Тэгээд энэ сүүлчийн хөдөлгөөнүүд дээр л авсан л та. Гэхдээ энэ яг цэгний сонголтууд жоохон налууг нь хүчээр сонгосон байх боломжтой сэрээ. Тэрнээс одоо зөв доошоо сэрээгээ зурах юм бол энэ дээрээс нэгдүгээр ойронуудыг энэ дээрээс аваад 23 дугаар цэг энэ хоёрыг оруулчих юм ингэж гаж ирсэн. За гэхдээ яг тимч бас ашиглахад цэвэрхэн биш гэхдээ арай өвний багцаатай боломжтой сэрээ байгаа. За ойл ингээд энэ дээр дабл ботом шиг юм эснэ дээшээс энэ нэг лайн эдрийг харж исэн. Энийхээ буцаа доошоо гараад ирсэн. Тэгэхээр одоо эднэр маань жоохон өөрчлөгдөх боломжтой байх. За одоо юу болж байна гэхээр энэ дээр нэг юм гурвалжин паттерн үүсэж байна. За тэгээд энд нэг юм хүчтэй шал байгаа гэж яриад байгаа. Тэрний доор ороод ирсэн. Яг энэнийхээ дээр ингээд гарч ирээл буцаж ингээд энэ хав 100 гаралтаад ерөнхийдөө энэ хавд үний ингээд захиалга хийгдээд аль нэг тийшээ өсөлтөр чадахгүй байгаа юм. Тэгэхээр би бол одоо энэ дээрээс ингээд энэ нэг тренд лайныг сэтэл ингээ энэ дахиад ийм юм үсээд дахиад энэ медиан руу унаад тэгээд энд ингээд л жоох ийм байх болов. За тэгжэл цаг хугацаа нь арай удаад ирэхээр эн чинь ингээ баруун тишээ явж байхдаа сирэний дээр ороод ирнэ. За нэг сэл үзье гэвэл энэ дээрээс үзснэ илүү зөвхөн баг. Иймэрхүү төлөвлөгөө гарцсан байна ойл дээр болохоор яг ингээд юунууд чиглэл бол мэдээч одоо жоох энэ дээрээс хойш 23 оноос бол доошоо гэдэг чиглэлтэй яваад байна.
Тэгээд одоо болохоор нэг юм хүчтэй сэтгэхгүй байсан шалныхаа доор ороод ирсэн. Тэгэхээр бас энийг шууд сэтгэлээ дээшээ трендээр эргээд явна гэж хэлэх хэцүү. Хамгийн сэл арилжаанд орох боломжтой эхний цэгийн шал таазан дээр эрэхтэн буюу нэг за энэ үнээр бол 67 юм байна. За тэгээд арай уртын арилжаа барих боломжтой энэ дээр 71 рүү оруулж ирж байгаа. Тэгэхдээ энэ ч бүр баруун тишээ ингэж оож ирэх юм бол энэ мэлүү ирэх юм бол 68 ч болох боломжтой. Юусэн сиреныхаа дэд барилалаа энэ дээрээс сэл арилжааны план гаргавал илүү уртын бөгөөд бас арай магадлал нь өндөр гэж магадгүй гэж бодож байна. Одоо л жоохон 100 гаралцсан сайд USD байгаа тийм. За pound USD харч. За pound USD өмнөх вебинар дээр ийм паттерн үүсэж ингэж ярьсан impulse correction impulse гэдээ яваад дууссан. Одоо мөн адилхан euro USD-тэй адилхан бас яг аль тал руугаа гэж харахад хэцүү нэг тийм байна. За тэгэхээр pound USD өөрийнх нь онцлог би өмнөх бас вебинар дээр хэлжсэн баг. Ихэнхдээ за ерөнхийдөө ингэ ажиллах юм бол том цаг дээр мөр толгой мөр явж айгүй хөдөлгөөн яваад идэг гэж анзаараад идэг юм би. Одоо бусад тослуудаас илүү их ингэж мөрдлөхөө мөр ч юм уу дабл топын хөдөлгөөн явдаг, дабл ботом ч юм уу тийм учраас энэ хөдөлгөөнийг бас ажиглаж бай. Энэ дээр одоо ингээд техник хэлжинд мөрдлөхөө мөр яваад энийгээ сэтэрсэн. Одоо тестэрсэн хөдөлгөөн нэг лайн дээрээс арай буцаж дээшээ гарч ирээд энэ өмнөх мөрлөгөө орж ирээд шүү дээ тийм. Нөгөө талаас энэ маань юу гэж болох вэ гэхээр sideways trend руу ороод ирчихэж байна гэж харж байна тийм. Үүн ерөнхийдөө энэс дээшээ нэг хол явахгүй, энэс доошоо нэг хол явахгүй. Энэ дотор ингээд яваад иж болно гэж харж байна. За тэгээд хэрвээ бид ингээд арах юм бол энэ euro-ыг нэгсэлсэн учраас энэ оройг эвдэхгүй гээд бидэнд бас яг euro-стэй адилхан одоо нэг юм таад шалан дотор арилжаа их боломжит цэгүүд гарч ирж байна. За 15 минут руу н ороод харахаар. За 15 минут руу яг euro USD-г харах юм бол ийм доошоос тэрх магадaltaй паттерн өдр бүтээгүү. Одоо ингэж зурх юм бол тэрхээ хүчээр зурчин. За зүгээр яг энэ дээр харин ингэж зураад энэ хөдөлгөөнийг энэ хавьяасаа явж тул ингээд зурхаар энэ өөрөө энэ оройгоо өвдчихэж байгаа учраас хэцүү. Яг энэ хавьяасаа ингээд явж тул нэг ийм хөдөлгөөн харж болох юм байна. Бүтцийн хувьд бол. За тэгээд ерөнхийдөө бол яг өөр арилжааны план гарахгүй байна дөө. Энэ дээр эрэхт нь яг энэ шиг ийм гоё доошоос тэрх магадaltaй паттерн ч юм уу эсвэл ийм гоё sideways үсээд ирэх юм бол sell арилжааны план гаргаад арилжаанд орж болж байна. Тэрнээс шууд энд нь очиод sell-д нөх юм бол бас жоохон хэцүү. Яг тэгэхээр энэ тааз маань өөрөө бас тэгээ цэвэрхэн зурагдаагүй өмнө нь бас ингээд стрэлцтэй байсан зүгээр үнийн бүсчлэл учраас шууд энэ дээр ихнээс ил орохоор стоп лоссоо яаж тавихаас хамаарат ерөнхийдөө жоохон магадлал жоохон хэцүү харагдаад байна. Тэгэхээр одоо энэ дээр ингээд дээшээ гарч ирээд эндээ ингээд нэг бол доошоос тэрх магадaltaй юм гоё паттерн хийж өгөөд үгүй бодол ядаж юм sideways яваад double top явдаг ч юм уу. Эсвэл эндээ ингэж жижиг цагийнхаа доовыг эвдээд өгдөг ч юм уу тий энийг эвдээд өгдөг ч юм уу иймэрхүү хөдөлгөөнүүд үүсэх юм бол ядаж энэ тухайн тренд маань эргэж байна гэсэн нөхцөл буюу баталгаа авж байгаа учраас доош арилжаанд орох боломжтой болох болов уу гэж харж байна. За өөр гоё арилжааны бүтцтэй хослууд нэг байгаагүй хаа. За бусад хослуудаа валютуудаа зүгээр скандад өнгөрч энэ дээр яг арилжааны хөдөлгөөнүүдийг хурьсан. За Качцар франк нэг том паттернаас гараад энд жижиг ад үүсэж байгаа юм шиг харагдаж байна. За гэхдээ энэ ад өөрөө юу вэ гэхээр энэ доор юм стэрч чадахгүй байгаа шалтай байгаа. Энэ дээр очиод тулах байх. Яг хөө стэрч чадвал энэ хөдөлгөөнийг ийшээ явуулна гэж харуул нэг иймэрхүү хөдөлгөөн явах байх. За гэхдээ энэ өөрөө дийлигийн бас жоохон хүчтэй шал байх боломжтой учраас энийг сэтэлнэ гэдэг жоох хэцүү байх. За Канада доллар йен том паттернтэй байсан. Энийг доошоо эндээсээ доошоо явах болов гэсэн чинь нэг дээшээс тэрх магадaltaй паттерн гарсан. Одоо энэ ингээд зөрүүлээд доошоос тэрх магадaltaй паттернаас гарч байна. За тэгэхээр эндээсээ шууд явна гэж хэлэхэд бол хэцүү байхаа. Үүний ерөнхийдөө бас жоохон 100 гаралтай байгаа учраас. Тийм ч гоё харагдахгүй л. Ерөнхийдөө амар 100 гаралтай хослол болцсон. Йен нэг хэсэг хүчтэй ороход аюу амархан яваад зүгсэн энэ тослоод одоо тэгсэн чинь ингээд жоохон 100 гаралтай. Одоо энд гихтэл ингээд 2 сараас 5 сар хүртэл болчихж байгаа байхгүй. Тийм тэгэхээр ингээд жоохон 100 гаралтай байна. За энэ дээр бол арилжаа нэгээд ах шаардлага баг байхгүй л гэж бодож байна. За Канада доллар, Сингапур доллар. Энд ч мөн нэг тийм гоё юм харагдахгүй байна. Энэ дээр яг үнийн бүсчлэл гарч ирээд энэ дээр нэг байна. Паттерн бол байхгүй. За энэ доллартай цэвэрхэн юм үйлчилгээ. За Швейцар франк йен энд нэг таац зураад
хичээсэн чинь дэшээ стрит гараад ирсэн. За энэ Канадын Швейцар франк yen хоёр хоёулаа нэг юм доошо битэртэй байгаа юм байна. Гэхдээ чиглэлүүд нь бол бүгдээрээ. За энэний хол угс чиглэл дэшээ дээлигээр ингээд даваа өвтцэн байна. Энийг өвтцэн. Тэгэхээр энэс доошо явс хөдөлгөөн энийг өвтөхгүй. Эхний хэлж яг энэ импульс correction хэрвээ энэ батарей стриж чадах юм бол ингээд энэ үртлээ. Энэ импульсыг давтаад нэг юм хөдөлгөөн явуулах. За евро Канада доллар. За энэ бол нэг сонирхолтой байгаа юм. Гэхдээ энэ нөхцөл бүртгэж байгаа. Ерөнхийдөө энэ өмнөх 10 хэдэн жилийн өмнө ингээ хүчтэй байсан таазаг дэшээ сэлээд гараад ирсэн ч гэсэн би бол энэнийхээ буцаад доор нь ороод ирж байгаа учраас буцаад энэ тааз ингээ ажиллах боломжтой гэж хараад байгаа юм. За тэгээд ингэхдээ дээли дээрээ нэлээд цэвэрхэн ингээ батарей нүсгэд ороод ирсэн буюу 1 2 3 4 5 дахь ирээд байцсан. Доороо 1 2 за энэ доор бол илүү олон байгаа юм. 6 8 байгаа. За ийм тренд лайн байгаад байгаа. За яг батарейны чархаа бэлэх тренд лайн байгаад шүү дээ. Энэ зураас дээр ирэхээр үн унаад байгаа. Энэ дээр ирээ дахиад унтсан. Нөгөө талаас энэ дээр ирэхээр өсөд байгаа. Тэгэнгუთ энэ дээр ирэл өсөх болов гэж бодоод энэ хүртэл нь шортлсон ч болж байгаа байхгүй. Тэгээ чи дээлигийн чарт учраас өөрөө ингээд пипний хувьд бол нэлээд дэж үгүй чинь. Тийм 200 300 пип үүсэж байгаа байхгүй. Тэгэхээр энийг бас ерөнхийдөө ажиглаад байгаа. За 2 зэрлэг хэдүүлээд унцаг нь харъя. За дунцаг руугаа ороод энийг импульсийг энийг дээш нэг импульсыг арчил та. Тэгэх юм бол энэ импульсийн хувьд тренд хаана байгаа вэ гэхээр энэ дээр хамгийн сүүлийн орой энд сүүлээс 2 дахь орой хамгийн сүүлийн ёроол энд. Хамгийн сүүлийн ёроолыг эвдээд энэ дээр ерөнхийдөө онлайн тренд дээшний ёроол үүссэн. Одоо тэгэх юм бол дээш явж хаад энэ өмнөх орой маань энийг эвдэхгүй гэж үзээд ингээд шорт арилжааны план гаргаж болж байна гэсэн. За одоо болохоор дунцаг дээрээ ингээд энэ дээр сайдвейс үсээ дээшээ тренд ингээ үүсч юм харагдаж байгаа. За тэгэхээр энэ дээрс нэг импульс яваад за энэ хаанд дуусахыг мэдгүй. Гэтэ нэг коррекшн яваад нэг импульс яваад энэ хөдөлгөөн хандчих юм бол ерөнхийдөө буцаад дахиад шортын план руу орж болж байна гэж хараад байгаа. За тэгээд тэгэхээр тухайн дууссан зэгээс энэхүү импульсыг копидж аваад эхлэх зэг нь хаанж байдیں۔ Тэ яд шинэ хэлжэнд энийгээ барьж авах харилцаанд орох боломжтой гэж харж байна. Зүгээр таамгаар хэдүүлээ харахад зүгээр кейл одоо хамгийн дажгүй хамгийн дээрээс мөртлөө хамгийн дээрээс холоос хамгийн дажгүй зэг дээрээ шортлог гэх юм бол мэдээч энэ дээр ийм цэвэрхэн шалтгааз байна. Энэ дээрээс орчих юм бол энэ доошо нэлээд олон пип барих боломжтой. Нөгөө талаар энэ бас нэг юм байна те. Энд нэг шалтгааз байна. За эдгээр энэ хоёр бүсчил дээр ирэхэд нь үн ямар нэгэн гоё хөдөлгөөн хийх нүггүй юу харъя. За дээлигийн трендийг сөрөөд ерөнхийдөө арилжаанд орж ийн гэсэн үг шүү дээ. Энэ 2 цагийн трендийг дуусчих гэж үзээд энэ батарейны дээд таазандаа итгээд тэгээд одоо энэ дахиад жижиг цаг нь дэшээ трендтэй явж байна. Энийг эргүүлчих юм бол нэг сэлүүд шалгаад үзэх боломжтой л харагдаж байна гэсэн үг. Энэ сайд вэс гэхдээ жоох юм уу. Энэ уналтын трендийг энд нэлээд удаа юм сайд вэс барьж байгаад эргүүлчихэж байгаа юм. За евро кад дээр бол тийм гоё сонирхолтой зэгдэр байна. За евро швейцар франк. За тэгээ швейцар франк тослоод өөрөө ингэдэг болохоор хийх ёстой юм хийгээл явж байна дөө. За энэ сайд вэс нь өөрчлөлтөд одоо баг ийм болцсон юм шиг байна дөө. Үн тогтцдог хэсэг нь. Ийм сайд вэс дээр явах шиг шүү дээ. Тэгээ хамгийн доод хамгийн дээд гэдэг юм хоёр зэгтэй. Тэгэл хөвчлэн арилжаа хийгдэж байгаа нь болохоор энэ дотор хийгдээд байна. За тэгэл энийгээ дагаал явчих болох байлгүй дээ. Дээлигэр угаасаа доошо трендтэй нэг амар дээшний эргүүлээ гэж хараад ах шаардлага байхгүй. Энэ сайд вэс энд дээшээс төрх магадaltaй батарей нүүсэн дээшээс төрсэн. Яг энэ хүчээрээ яваад дахиад нэг дээшээ нэг өстөрч иж магадгүй. Дахиад энэ дээр бол арилжаа хийгээд ахгүй бас л ш. За евро паунд. За энэ бас муу адилхан нэг маш олон жил барьж байгаа шалтгаазуудтай тэд нэр ч гэсэн ингээ ажиллаад ерөөсөө эвдрэхгүй хөрхөн ажиллаад байгаа. За өмнөх вебинарууд дээр нэг энэ авцаа байсан баг тий. За одоо хаана яваа гэхээр үний медиан гэдэг юу гэх гол байгаад байгаа энэ support resistance хоёулаа давхцаад байгаа энэ зэг дээр ирсэн. Нэг ирээд унсан, дахиад хоёр ирээд үнд огтуурчсан. За тэгээд яг өмнө нь бол шууд ирээд шууд унсан бол одоо энд нэг юм засварын хөдөлгөөн маягтай тий. Амьсгаа авж байгаа маягтайгаар ингээ харагдаж байна. Тэгэхээр энэ дээрээс дээшээс тэрх бас ягуур байж болно. Ядаж шууд унчихгүй тэр хүнд эндээ сайдвейс үсээ. За тухайн сайдвейс маань өөрөөс батарей нь олгоо харах юм бол дээшээ стрэх буюу өмнөх трендийг үргэлжлүүлж идэг. Тийм төрлийн батарей байгаа учраас ингэ явчихж магадгүй. За гэхдээ баг энийг энэ батарейн дээр толгуурлаж ингэж арилжаа барьж аавна гэснээс илүүтэйгээр энэ бүсчлийнхэн дээр нь гаргаж ирээд дахиад засварын хөдөлгөөнд хүлээж агаад баядаад за тэгээ энэ хүртэл нь харуул илүү дээр баг. Одоо ямар нэгэн байдлаар евро өснө эсвэл паунд унана гэдэг тэр хоёр талыг л барьж аавна гэсэн үг шүү дээ. За тийм юм байж болж байна.
За евро yen бас нэг гоё юм байхгүй. Нэг шалтаа зурц байсан тэрэн дээр ирээд ингэж явж байгаа. Энд нэг юм жижигхэн гурвалжин батарейны авах уу, цоо шинээр ганц 2-2 холбоод шинэ өрөөнүүд холбоод үзэх юм бол юм байж болж байна. За энийг сэтэрх юм бол эхний ээлжинд доол тайм 2 нь хараа. За тэгээд яг бүр импульсыг харах юм бол айгуу том импульс татагдана л та. Одоо доороо ээжийн импульсыг дэш нь харна шүү дээ. Daily-гийн correction учраас daily-гийн импульс авч явна гэж бодохоор юм болно гэсэн үг. 2 цаг. Тийм дээр юм цэвэрх юм үсэл. Гэхдээ гурвалжин битээр бас жоох эвгүй шүү. Буцаад доошоо сэтэрчих юм бол тэгэл энэ импульс явчихж магадгүй. Яг ерөнхий ихэнх гэдэг утгаараа бол задрах чиглэлэн дэшээ буюу импульсийнхаа дагуу л та. За евро энэтэй. За евро энэтэй гэж уул нэг оролт бариад авчвал гайгүй явааддаг. Импульс нэг зовоодгүй тийм ослол байгаад байгаа юм да. За өнөхөд бид наруудын таамаг нэг ийм байсан юм байлгүй дээ. Паттерн нунаа дэш. За дахиад хаяр хаяг дэш нэвцэн, шинээр хаяр хаянд бүтсэн. Тэгэхээр одоо энэ дээр сүүлчийн хаяр лав ийшээ зөөгдөж байна гэсэн үг. Эднэрийг ингээд болчих. Энэ өрөө энийг эвдээд энд хаяр лав тогтоод, энэ өрөө энийг эвдээд, энэ хоёрын голдгоо хамгийн ярал энд хаяр лав тогтоод, энэ хоёрын энийг эвдээд хамгийн сүүлийн хаяр лав ийшээ зөөгдөж байна. За энд засварын хөдөлгөөн үүсэж байгаа. Евро энэтэй бол ба ярилжаанд орох боломжтой. За гэхдээ яг нөгөө талдаа нэг хэцүү зүйл нь яг энэ том импульсын ерөөсөө хүчтэй коррекшн очихгүй байгаа юм. За энд нэг том correction орж ирсэн, нэг impulse correction гэдэг correction орж ирсэн. Тэрнээс ингээд ерөнхийдөө шууд л дэшээ яваад байгаа. Буюу хангалттай хэмжээний засварын хөдөлгөөн ерөнхийдөө орж ирээгүй байгаад байгаа. За гэхдээ яг одоо тэрийг хязгаар орж ирэх юм мэдгүй юм чи юм харилжаануудаа хийжлүүлсэн дээрх. Энэ дээр бол ингээд нэлээд хүчтэй за нэг trend line гэдэг. За энэ хоёрыг ингээд бишээр авах юм бол зүгээр trend line байж болж байгаа юм. Тухайн trend line-ыг эвдээд гараад ирсэн. Тэ энэ шулууныг дээр мөргөөд үн унаад байдаг байсан бол одоо сэтлээд гараад ирж байгаа. Тэгээд одоо энэний дараагийн засварын хөдөлгөөнийг хүлээж чадвал бас дэжгүй арилжаа явах боломжтой. За энэ тренд лайныг авсан цэцэрсэн. Евро энэтэй бол бас баайн хөдөлгөөн байж болж байгаа шүү. Евро кадыг сэлчих гэдэг. Евро йеныг баашчих гэдэг. Евро энэтэйг баашчих гэдэг. Тэгэхээр энэ одоо Канада доллар л их хүчтэй өсөж ижлийн ослогонгаараа бусдаас зөрж хөдлөнө гэсэн үг юм баг та. За харъя. За баунч цар франк. За мөн адил энд нэг шал байгаа гэдсэн. Энэ дээр ирсэн байна. Энэ паттерны стрит дэше явчих болов гэсэн чи яваагүй байна. За энд нэг шал байгаа гэсэн. Энэ дээр мөргөөд мөртлөгөө мөрөө хийгээд унсан ингэсэн. За энэ дээр нэг дэше стрэх магадaltaй паттерн үсээ дэше яваад 2 цаг руу ноожрох юм бол одоо энэ дахиад дэше хөдлөхөө үсэж ийн. Шинээр одоо нөгөө өнгөрсөн тарахад үсээд байгаа юм доошоо тийшээ ийм стрэх магадaltaй паттерн чи эхлээд иймэрхүү 2-2 л үсээд байгаа шүү дээ. Хэдүүлээ энийг ингээд зурцсан байна гэсэн үг шүү дээ. Одоо ингээд их нээлжтэй. Тэгээд энэ баталгаажаа дараа нь арай өөрөөр зурагтаад болох гэсэн шүү. За энийг бол баг ингэж л авах юм байна. За энэ гэхдээ паттерных нь би яриа гүцээгүй байгаад байна. За дээрэс нь энэ гоё sideways-ийн support-ын шалтгаазан дээр. За энд бол ирсэн. Гэхдээ арай их шалтгааз давхцсан үнийн бүсчлэл нь энд байгаад идэг. Цэвэрхэн олон шалтгааз. Энэ дээр ингуут нь байдж үзэж болж байна. Уусаа яг одоо daily-гэрээ ийм том рейнжийн дотор явж байгаа. Тухайн рейнжнийхаа шалан дээр ирсэн байна тий. Шалан дээр ирээд нэг өссөн, унсан, ахаа шалан дээр ирсэн, хальт өссөн. Одоо тэрний хоёр дахь хөдөлгөөн гэсэн. Сүүлийн өсөлтийн нэг хөдөлгөөн явцсан, хоёр дахь хөдөлгөөн. Одоо ядаж энэ хүртэл ч юм уу харж болох байх уу? Энэ гэхдээ угаасаа мангар хүчтэй шал байгаа шүү дээ. Энд нь стэрхгүй гэдэг эндээс нь байдчихлаа өрх. Swing bread break юм авчиж арилж байгаа шүү дээ. За ядаж энэ хүртэл арилж байгаа харж болно. Тэгэхээр 300 pip-ний арилж байгаа тийм ээ. 350 pip-ний арилж байгаа. 30 pip эрсдүүлэхэд нэг ярцгаараа арилж байгаа боломжтой. За pound yen нэг тааз байдаг, паттерн байдаг стэрсэн буцаад тааз руу орж ирсэн 100 гарцсан. За энэ бас ингээд л таазан дээр 100 гараа сайд байсан л явах юм байлгүй дээ. Энэ бол бас нэг тийм гоё бүтэц ч юм уу. Ихэнх янууд бас ингээд 100 гарцсан болохоор яг гоё арилжаанууд явахгүй хадаа. За энэ бол өстой жоохон шорт л явах боломжтой. Жоохон шорт л явах. Дээш стэрчүүл тэгээ дахиад ингээ мацах байх тав. Дээш swing барьсан ч айгүй удаа мацсан.
За NZT CAD. За энэ баг хитэн хагасчлын өмнөх вебинар руу барах л хөдөлж байна. За ингээд энэ довыг эвтцэн энэ оройгоо эвтэхгүйгээ зүгээр дээш оройнд нь тулаад ирэхэд нь энэ оройгоо эвтэхгүйгээ зүгээр юм random position зүгээр trade view дээр зооцсон. За тэгээ 100-аар доош өстөрсөн. Одоо ингээд харахад за яг гэхдээ яг арилжаагч ингэж нээхгүй л баг л та. 1.3. Тэгээд буцаагаад энэ ч доошоо чиглэлтэй юм чи энэ ёроолгоо эвднэ гэдэг ийм холын типи тавьчаад байгаа юм. За тэгээд ингээд заримдаа 9 арилжаа ингээд 100-аарчдаг. Явахгүй гэх юм уу юу гин те. Хол өсч чадахгүй, хол унж чадахгүй. Тэгээ энэ дэр чи ингээд swap-а төлөөт ч юм уу эсвэл swap-ын заа явах. Swap нэмэх байхдаа л гоё юм. Swap хасах байхдаа л ингээд лай болж штэ. Явдал 5 сар барьчих гэдэг ч баг. За энэ тэгэл дахиад доошоо унах бах уу. Эндээ sideways явцсан юм байна. Эндээ хөрхэн жижигхэн sideways яваад таас шалан солигдсон. Одоо ингээд дэшээ гаж ирж байна. Дахиад унахлах. Эний бүсийг доошоо аваад энэ дээр энэ яваа дууссан юм. За ихтэй энийг ахаад доошоо стрейт энэ ярол өмнөх давуудаа өвдсөн. Энэ дээр нэг жижигхэн 15 минутын доошоо стрэх магадaltaй паттерн үүсэж байна. Дахиад доошоо яваад за бүр ядаж гэж бодоход ийшээ орж ирэх бах уу. 15 дээр position зооч идөө. Энэ ихтэй би өөрийнхөө зүгээр real dance дээр хийхгүй оролчоо. Зүгээр доовыг хараад, бүтцийг хараад доошоо чиглэлтэй. Тэгээд үнийг хүлээх бүсчил дээрээ ирсэн. За тэгээ эрэхтэй дахиад энэ доошоо стрэх магадaltaй паттерн үүсэж байна. Ганц л зүйл юу байгаа. Тэр нь entry-ний баталгаа байхгүй. Буюу ямар нэгэн байдлаар доошоо орох шалтгаан өгөөгүй байгаа гэсэн. Одоо яг энд нэг мөрдлөгөө мөргөдөг юм итгэхэд орчиж болчихлаа л та. За энэ дахиад нэг ярьцах дөрөв арилчаа зооч. Хамгийн ихний тип явуулах газрын dotland trend line буюу энэ дээр үн ирээд өсөд байгаа. Энийг дараагийн удаа сэтрэхгүй гэж магадгүй. Дахиад өсчих магадгүй те. За дахиад нөгөөд угаасаа уртын типи тавья гэсэн чинь энэ бус доошоо хандсан. Дахиад энэ гинтийн энийг хүлээвэл бүр доошоо за харъя л та. 11 яг техникний ээлж нэг гарч хоёр давхарлаж байгаа арилж байгаа учраас баг TB-ийг авцсан ч зөөрэж магадгүй. За энэ зэд Швейцар франк энд нарийн харан дээшээ гараад их болов гэсэн чи яг дээшээ гарч ирээчтэй л гэсэн байна. За энд нэг гоё цэвэрхэн доошоо паттерн нээсэн байна. Энийг стрейт яваад импульс явцсан. Одоо дахиад энэ хацрын хөдөлгөөнийг хийж байна. За энэ цэврийн хөдөлгөөн нь тэгин байдлаар нэг иймэрхүү паттерн үсэд явж байна. Уул нь энэ өмнөх орой ёроол руу ороод ирсэн бол нэлээд гоё байх байсан байна. Ийшээ хараханд орж ирээгүй. Тэгээд цэцрийн хөдөлгөөн нь бол би бүтэн яваад дууссан гэж бодохгүй байна. Одоо энэ дээр ахаад за ингээ паттерн болоо дараа их бол бүгдээрээ л паттерн л да хөдөлгөөнүүд чинь. Энд нэг юм ямар сон хангайсан паттерн үсэт байна тий. Энэ паттерныг ингээд ингүүлээд энэ хавцанаас л арилж андуурмаар. Энэ хавцал илүү сонирхолтой өнөө бүсчил харагддаг. Тэгэхгүй бол яг энэ одоо энэ паттернч дээрээ 4 5 ч байж болно, 7 ч байж болно. Яг энэ паттерн дээрээ ирсэн байна гэж хэлдэг юм бол дотор нь зөндөө оролт хийх учраас энэ хавцаа ирүүл арай үнийг сонирхож үзмээр байдаг. За тэгээд яг уу чин доошоо энэ daily-ийн 2 цагийн паттерн сэтэрсэн учраас энэ импульсыг доош нь аваад явна гэж үзээд энэ дээрээс ахаад доошоо энэ хүртэл арилжаа барих боломжтой. 150 pip. Швейцар франктай хөдөлгөөн дээр хангалттай дөө угаасаа value pip value нэх явдаг учраас энийг доошоо эндээс авъя гэж бодоход 140 за 140 л яг адилхан юм бит. Тэгэхээр энэ хавцаа үнийг сонирх. Австрали доллар, Канада доллар. За бас range. Дийлгийн паттернаас гараад pullback-ын дээр нь ингээд дэшээ юм болов гэсэн чинь за яг явах нь ч явжлаа. Гэхдээ арай эндний 65 оног чиж байгаа шиг. За тэгээд адилхан дөө нэг паттерн л орцсон тий. Дийлгийн паттерн л орцсон. За ийм паттерны ерөнхийдөө тэр кроногийн даналт дараагийн уналтын өсөлтөн дээрээс айгүйх анзаардаг гэсэн шүү дээ. Pound USD дээр гарч ирдэг л байсан баг. Ингээд 100-аар гарч байгаа. Гэхдээ гарч ирж ил байсан санагдчих байна. За ийм байна. Энд юу хаяа тодорхойлж байгаа лээ. Эннээс илүү дэшээ гэж юу. За одоо ингээд за бүртэн зургийг нэхлээ хэдүүлээ. Энэ хувьд юу байгаа вэ гэхээр за дийлгээр харъя л да. Одоо энэ хоёр эндээс доош хөдөлгөөнийг харъя. Энд ёроол за энийг эвдсэн гэж үзэх юм бол энэ хоёрын гол дугаар энэ гэсэн үг. Энэ impulse correction impulse гэж явуулаад гэсэн энийг эвдэхгүйгээр буцаад унах магадaltaй. Яг энэ хөдөлгөөн дээр болохоор ингээд гоё дийлгийн паттерныг явуулсан байхгүй. Ядаж таамаглах боломжтой. Одоо болохоор дийлгээр дээш үсч газарчээд энд завсрын паттерн буюу завсрын хөдөлгөөний паттерн буюу дахиад энэ дээшээ энэ 100 гаралцсан хөдөлгөөн дахиад дээшээ нэг нэх гатгаа юм шиг ийм байдлаар харагдаад байна гэсэн үг.
За тэгээ хитрхи их бас ийм гурвалжин паттерн хөндлөн явцсан гурвалжин паттерн анхаарах зүйл юм гэхээр тренд лайн case илүүтэйгээр баг support resistance-ээ барьж бол хамаагүй дээр байдаг. Одоо жишээл би энэ дээр ингээд тренд лайнаар 1 2 3 ч юм уу 2 2-оо холбооттойгууд ингээд энэ тааз бариад ангууд одоо жишээл ингээд авдаг ч юм уу тий. Ингээд ангууд илүү олон орой ерөөл холбогдсон бүсчлэл буюу арай хүчтэй бүсчлүүд нь орой ерөөл болж хувирсан байгаад байдаг. Тийм хитрхи баруун тишээ болсон гурвалжин паттернууд дээр бол тэрнээс одоо яг ийм флаг ч юм уу тий ийм вэж ч юм уу паттернууд болохоор гайгүй байхгүй. Эднэр бол гайгүй. Яг юм үзүүр нэрээсээ байгаа юм хөдөлгөөнөчтэй удаад ирэхээр ингээд дэше баг support resistance харцсан илүү зүгээр буюу аль нь илүү олон давхцаад байна гэдгээс л гэсэн үг. За Австрали доллар, Швейцар франк дэше стрэх магталтай паттерн үүсэн сэтрээ тоол явчихдаг. Дахиад доош стрэх магталтай паттерн үүсэн сэтрээ тоол яваагүй. За тэгэхээр энд ерөнхийдөө нэг рейнж үүсгэж байгаа ах төө. За энэ дээр яг одоо бараг л хүчээр шахуу нэг шал гаргаад ирлээ ягаад тэгэхээр энэ хоёрыг холбоод энийг холбоод за тэгээд энэ дээр нэг орой гаргаад ирвэл сайд вэс нэг бодлон үүсээгөө л болоод. За энэ таазтай л юм биш тий. Шал энд нэгс дэрсэн дахиад тааз дахиад шал энэ хоёрын донд явах байх. За бүр дийлигээрээ ингээд харах юм бол ийм нэг юмнаас сэтрээд ингээд энэ нь ахиж юм бол сэтрээд ингээд доошоо яваад энэ ингээд нэг ийм юм үсчиж магадгүй тий. Таамагарал. Тэгэхээр одоохонд бол энэ дотор явж байгаа юм чи энэ дотор харъя. Одоо жишээл ингээ харахад энэ импульсыг хэдүүл энэ импульс гэж хамгаалъя л да. Тэгэхэд ингэж явснаа, доошоо явснаа, дээшээ гарч ирдэг байгаа байхгүй. Энэ болохоор доошоо явснаа, дээшээ гарч ирэх. Тэр нэг юм байна. Хөх аудиен чи яасан дэж хөтөж харагдаж байгаа. За баахан үнийн бүсчлүүд зураад орхицсан байсан хамгийн доотлын бүсчлэлт дээр нь ирсэн юм байна тий. За энэ бол яг ингээ шууд холоос нарахад ийм дээш стрэх магталтай паттерн харагдаж байна шүү дээ. Энэ бол ингээл харахад шууд ингээд дээш стрэх магталтай паттерн харагдаж байна. За тэгтээ мөн адилхан яг энийгээд байгаа шууд шортын боломж харагдаж байгаа. За яагаад шууд шортын боломж харагдаж байгаа вэ гэхээр паттерн чи өөрөө дотроо чиглэлийнхаа эсрэг хөдөлгөөн явааддаг буюу. За энэ хөдөлгөөний хувьд хэдүүлээ харахад энэ ёроол энийг сэтэлцэн. Тэгэхээр энэс дээш явсан хөдөлгөөн энийг сэтэлэхгүй гэж харна гэсэн. Тэг яг паттерн сэтэрчвэл баталгаажна гэдэг боловч нөгөө талаас энэ өмнөх оройнуудаа дундын бөгөөд урт цагийн харилцаан дээр болохоор өмнөх оройнуудаа харж болох илүү зүгээр байгаа. Тэгэхээр одоо баг одоо яг энийгээ сэтлээд энэний дараах ад дээр бол мэдээж дээшээ паттернаас сэтэрсэн гэж тэгээд адын хөдөлгөөн бол гоё юм. Гэтэл одоо энийг харах юм бол хэдүүлээ энэ ёроол энийгээ сэтэлснээрээ энэ хөдөлгөөн энийг эвдэг унж байгаа. Тэгэхээр энэ ёроол энийгээ сэтэлснээрээ энэ хөдөлгөөн энийг эвдэхгүй унах боломжтой учраас эхний ээлжний шорт хөдөлгөөн нэг нээж үзээд тэгээ шортон зүгээр стоп лосс болоод энэ оройгоо дэшээ эвдэж гарч ирээд дараагийн pullback-ын дээр буюу адын хөдөлгөөн дээр бол баярлж чанарах боломжтой гэсэн үг. За тэгэхээр 15 руу орчих л да. За Audi энийг яагаад ч юм шортлох гээд унлоо бусднаггүй байсан чинь бүтцэн дэжгүй л ингэж оройгоо аммаар бавч энэ өрөөс төрч гисэн гэт цэрх аав ихэр. За энэ нэг хүчээр л аваад байна л та би. За ингээ авчи. За тэгэхээр одоо юу гэхээр эхлээд бид нар шорт арилжаанд орохын тулд аль бүсчлийг эхний ээлжинд хүлээх бүсчээс сонгож болно. Нөгөө талаар би алийг сэтэлүүлээд өөртөө баталгаа авчаад шортынхаа арилжааг нээх вэ гэж харж иж болно те. За тэгэхээр одоогийн хувьд болохоор энэ дээр алийг сэтэлүүлчих вэ гэхээр магадгүй энэ ингээ татдаг юм. За ингээ зэнчил та. Энэ тренд лайныг сэтэлүүлчих гэж бодлоо. За энд ингээд үн ойгоод байна шүү дээ. Энэ хэрэг дээшээ яваад байна. Тэгэхээр эхний ээлжинд энэ дээрээс энийг паттерн одоо энэ тренд лайн дээр ингээ үн ирээд унжиг гэж үзэх юм. Эхний ээлжинд энэ тренд лайн дээр ирэхтэн сэлдэж болно. Хоёрт энэ тренд лайн дээр ирэхгүйгээр доошоо явуул яах вэ те. Тэр нөхцөлд болохоор за энэ тренд лайн дээр ирээд үн өсөд байгаа юм чинь магадлалынхаа онлоор ахаад ирээд үн өсч магадгүй. Тэгэхээр миний дээж доошоо арилжаа стоп лосс болчих гээд шүү. Тэгэхээр энэ дээр ирээд өсчих юм бол тэгэхээр арилжаагаа арай баталгаатай болохын эхний тулд нэг удаа энийг сэтэлүүлж аваад дараагийн тулд дараагийн арилжаан дээр энэ тренд лайн дээрээ буцаж ирээд өөр дээр нь pullback хийхэд нь орж болно гэсэн үг. Энэ тренд лайн дээр үн ирээд ойгоод байгаа сэтлээд буцаж нөгөө талаас нь ирээд дахиад авахд entry хийж болно гэсэн үг. Одоо паттернгүйгээр нөхцлөөр оролт хийх юм бол тийм. Гол авж байгаа мессеж буюу одоо ингэ мэдээлэл нь юу вэ гэхээр тухайн тренд лайн дээр ирэхээр үн ямар нэгэн байдлаар хариу үйлдэл үзүүлээд байна тий. Одоо энэ нөхцөл дээр болохоор ингэ энэ dotline тренд лайн дээр нь ирэхээр үн буцаж өсөд нь шүү дээ.
Тэгэхээр зөрүүлээд тухайн тренд лайнаас сэтэрсэн ч гэсэн буцаж ирээд pullback болдох боломжтой гэсэн. За тэгээ эн чинь ингээд бидний яг зүгээр шууд юм систем маягаар чэйжилж байгаа бол ингээд double bottom одоо neckline байна тий. Double top neckline байна, мөртлөгөө мөрийн neckline байна, triple ингээд юу ч тийм тэдний бүгднгийнхэн тэр pullback-ийн хөдөлгөөн гэдэг чинь нэг зүйл сэтрээд тэрэн дээрээс эргэж яваад байгаа учраас тэр бүгдээр яг авч байгаа мэдээлэл нь адилхан зурагдах дүрслэл буюу одоо хитэн цаг зураг одоо налуу малуу өдр л өөрөх боломжтой гэсэн. За тэгэхээр бол аудиен дээр нэг юм арилжаа төлөвлөчээ. Гэхдээ яг хөө эндээс дэшээ явж ивэл сайн явлаа гэд энийг эвдэхгүй. Энд нэг lower high байгаа гэсэн. Энийг эвдэхгүйгээр сэлдэнэ. Тэгээ бүр ийшээ төхөж ирээд сэлдэх юм бол stop loss наа ингээ амар ойлгомжтой. Энэ нэр хад дээр тавьчих. За энэ аваа сэлдэл л да. Stop loss-аа ингээл 36 pip гаргаад тавьчихна. Ягаад stop loss-аа lower high хандаад дээр тавиад байгаа юм хэрэг хэрвээ энэ үн зүгээр ингээд энийг дээшээ эсэлж гараад ингээд яваад өгөх юм бол ингээ гараа явчих юм бол довынхоо онлоор энэ шинэ орой чинь өмнөх оройноос илүү өндөр байх юм бол буюу те илүү үнэтэй байх юм бол тухайн чиглэлийг чинь дээшээ явж гинэ гэж харах гэдэг. Тэгэхээр би дээшээ явж байгаа тренд дээр доошоо арилжааг надад хийгээж шаардлага байхгүй, би stop loss-аа барьж шаардлага байхгүй гэсэн. Яг нэг доо бөгөөд арилжаанд орох юм бас нэг гоё зүйл нь тэр байдаг. Ядаж ингээд зүгээр энтрийн буруу байж болох ч гэсэн чиглэл нь яг гоё газараа ороод stop loss нь хамгийн байж болох гоё газараа байдаг гэсэн. За USD дээр за энэ бол одоо ингээл эндээс эхлээл 100 гарсан дөө. Болил. Энэ бол боли. Энэ 100 гарлаас. Энэ австрал доллар юу нээр 100 гарчижээ. Бүр таг баруун болцсон ч шиг. Тэгэхээр сонирхолтой санагдчихдаг нас. Scalp day хүмүүс яад юм бол тоо. Яг ийм трендийн төгсгөлийн үзүүрүүд бол гоё юм байна. Одоо жишээлбэл энэ дээр дээшээ эргэж байгаа, энэ дээр дээшээ эргэж байгаа. Энэний аад за энэ double bot topic-чаараа барьж чадахгүй. За одоо болохоор үн ингээд за энийг мэдээвсэн шүү дээ. 830 мэдээвлөө. За тэгээд ингээд 100 гарч ирээд одоо болохоор за хэрвээ бид нэр хэдүүлээ энэ ёроолыг энийг эвдсэн гэж үзэх юм бол энэс явсан хөдөлгөөн энийг эвдэхгүй. За тэгээд тэрэн дээр эрэхтэй ингээд баруун тишээ олоо л дахиад хөрх юм шорт явуучих юм болов. Тэгэхээр ч долларын индекс жоох гадаа хотлаа юм байна. За яг доошо байж болох ч гэсэн би долларын индекс ахаад унаж одож учраас тэгэж харах нь жоохон хэцүү байна. Ер нь энэ ардаа USD-тэй ослоод ингээд долларын индексээс одлоод бүгд жоохон ийм баруун тиш болцсон байна дөө. Долларын индекс өөрөө баруун тиш олж тодорхой байгаа учраас. Одоо урдаа доллартай ослоод нь ч гэсэн тэгвэл нэг тэгж амар хөдөлгөөн ороогүй баг. USD юм байна л тий. Уус энд нөхөштэй шаал байсан. Тэгэл тэрэн дээр ирснээс хойш жоохон л франкны хөрчлөлт ороогүй, USD CAD бас нэг хөрчлөлт ороогүй. За USD CAD бол гэхдээ бүр айгүй гоё явж байгаа юм шиг байна. Ягаад ч юм USD CAD ганцаархнаа доош харагдчих юм. Канада доллар гэсэн нэг бол доллар оноо тий. За ягаад гэж байгаа гэхээр энд цэвэрхэн батарей нүүсэж байна. Ингээ цэвэрхэн батарей нүүсэж байна. Хоёрт батарейны сүүлчийн хөдөлгөөний энэ хөдөлгөөн энэ орой энийг эвдсэн. Тэнгуут одоо эн чинь энийг эвдэхгүй гэсэн. Тэгэхээр нөгөө доовынхаа чиглэлээр одоо шууд зүгээр daily дээр хараал те. За энэ доовыг эвдэхгүй юм чи би энэ дээр одоо бай ярилж байгаа гэл энэний доор stop loss тавьсан ч болж байгаа байхгүй. Доовынхаа уусаа дэшээ явж байгаа чиглэл байна. Тэ. Тэнгуут ингээд эвдэхгүй гэсэн ёроол дээрээ тулаад ирсэн байна. Тэгэхээр ингээд энэ дээр шууд дов ашиглаад ингээд арилж байгаа нэг бүтэн боломжтой байна гэсэн. Батарейныхаа дагуу болохоор яаж байгаа вэ гэхээр энийг ингээд доошоо сэтлүүлээд дээш хааж ирэхтэн. Тэгээ чинь энийгээ доошоо сэтэлчих юм бол энэ оройгоо эвдэхгүй болчих шүү дээ. Энэ оройгоо эвдэхгүй болчих. Шинэ орой үүсчих юм бол тэгэхээр ингээд доошоо харилж орох боломжтой гэсэн. Тэгвэл дийлэнгийн батарейн дээр бас шууд ингэж тулгуурлаад шиг арилжаа барина гэдэг ерөнхийдөө амар эрсдэлтэй. Яг эрсдэлтэй ч олон брейк юм ч юм олон оролт нэг л шаардлагатай болох байх. Тэгээд энэ батарей чинь дахиад дээрээ хэд байхыг мэдэхгүй шүү дээ. Одоо одоогийн байдлаар 4 байцсан байна. Дахиад 5 дахь байж болно, 6 дахь байж болно ингээ яваад байгаа учраас батарей нь бос стрессныхаа дараа л илүү гоё баталгаатай болоод гэсэн. За ийм л энэ дөө зах зээл нэг тийм. За криптогийн зах зээл бол мэдээж их хөдөлсөн байна. Хавлагын савлгаатай байгаа дэдэг. За индексүүд болохоор за төлөөрэй л да. 530 мөчод яг 100 болсноос хойш тодорхой хэмжээнд 2 том уналт орж ирээд тэгэл буцаад all time high өдрөө хийсэл байна л да. Окей. Яг нь бас индексүүд бас гоё харагдахгүй лээ. Тэний гоё харагдахгүйсэн. Окей. За вебинар үзсэн хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. Шинэ 7 өнөختөн амжилт хүсье.
Төгсгөлт нь энэ 7 хоногийн мэдээнүүдийг харж байна. За бүгдээрээ мэдчихэж магадгүй хэрвээ шинэ хүмүүс байх юм бол сар болгоны эхний 5 дахь өдөр, сар болгоны хамгийн эхний 5 дахь өдөр non-farm мэдээгээд бас зах зээл дээр бас ажилгүйдлийн төвшингээ зах зээл дээр тодорхой хэмжээнд савлгаа оруулж ирэх магадaltaй мэдээнүүд үүсдэг гэнэ гарч ирдэг. Одоо бусад мэдээнүүдтэйгээ харьцуулах юм бол арай өндөр савлгаа оруулж ирэх боломжтой. За бас ганц хоёр мэдээнээс арай дутуу байдаг гэх юм уу. Юу юм чухал савлгаа оруулж ирэх мэдээ хүчтэй хөдөлгөөн оож ирдэг. Одоо юу гэх өдөр гэх юм уу те. Тэгэхээр энэ 7 non-farm voucher-с арилжаануудаа болгоомжтой хэрэгтэй. Тэгэхээр 5 дахь төхөж ирээ 4 дахь мөрөх арилжаанууд бас жоох юу ээж магадгүй. Тийм сул волюм багтаа идэх байгаад ээж магадгүй. За ерөнхий мэдээнүүд бол өнөөдөр хитэн зах зээл амарч байгаа юм байна. Маргааш Америк амарч байгаа юм байна. Канада амарч. Авш өнөөдөр Америк, Канада хоёр амарч байгаа юм байна. За тэгээ маргааш 20 цагаас мэдээтэй. За тэгээд 20 за энд бас 20 цагаас эднэр хитэн нэгтгэж аим хүчтэй хөдлөх байх уу? 22 цагаас чухал мэдээнүүдтэй юм байна. Энэ 8:30-ыг бас жоохон савлуулад ит юм аа. За тэгээд 5 дахьд л арай чухал мэдээтэй байгаа учраас. Окей, за тэгээд маш удаан хугацааны дараа ирээд вебинараараа уулзлаа. Вебинараа үзсэнд баярлалаа. Дараагийн вебинартаа хамт дугаарай. Бүгдэнд нь шинэ 7 хоногийн нэмэлт, бүгдэнд нь 9 сарын 1 нэмэлт. За тэгээд дараагийн вебинараараа эргээд уулзтлаа. Түр баяртай.